Сайн бацхан уу их болдгоо. Аав хүн амьдралд ном бичиж, мод тарьж, байшин барих буруу үүрэгтэй ирдэг. Тэгвэл тэдгээр үүргийн чухал үүрэг болох байшингаа барихаар шийдсэн. Та бүхэн харж байгаа миний ард байгаа энэхүү мөрөөдлийн байшингаа барьж дуслаа. Яг надтай адил байшингаа барих төлөвтэй байгаа аав нартаа багч болов тус болох болов гэдэг үгнээс энэхүү блогоо бэлтгэн хүргэж байна. За тэгээд энэ бүхэн ингэж эхэлсэн юм. Хөдөлтөө голомтон доон 5 магнитуудын хүчтэй хөдөлсөн бол Улаанбаатар хотод салбар авсан тохиолын тоо бол өссөөр байгаа. За хамгийн сүүлийн байдлаар 440 алгидийн хүч гсэн гэсэн мэдээлэл байгаа. Бид нэг ярьж байгаа хугацаанд бас үнээс ч давчсан байх магадлалтай. Тэгэхээр үнээс Ямар хэцүү юм бэ? Өссөөр байгаа. За сайн байцгаана уу манайхаа барилгын ажил маш амжилттай үргэлжилж байна. Одоо миний өмнө одоо маш хариуцлагатай нэг мөч ирсэн. Тэр юу гэхээр байшингаа хаус болгох зүйл. За тэгэхээр та бүхэн барыг мэдчихэегаах. Байшингийн халаалтын систем, бохирын систем, цэврийн системийг одоо хийх хариуцлагатай мөч ирсэн байгаа. Яг одоо би болохоор Rockman Building-ийн 2 давхарт байрлах Atmore компани дээр одоа уулцахаар ирсэн мэн. Үрдээвэлдэх үнэ төрн гихтэн бид бүтээн Хангал Construction. Сайн байна уу? За манайхыг зорж ирсэнд маш их баярлалаа. За. За манай компани бол дотор сантын техник, гадна төхөр бүх дийн зохицуулалт шийддэг байгаа. Тэгэхээр би танаас тодруулах зүйлсүүд байна танаас тайлбарлаад өгөөрэй. За тэгээ. За хэдэн метр квадрат байшин барьж байгаа вэ? 140 метр квадрат, 2 давхар. А 140 метр квадратыг 12 кВт-ийн цахилгаан зохиор халааж болно. За тэгэхээр инженерингийн шилийн дагуу хамгийн хэцүү хэрэглээнд ч ихсэн халуун халаалт маш сайн хүрэхээр шидэж өгнө гэсэн. За цахилгааны төлбөр болохоор хамгийн өндөр ачаалттай сар буюу 12 сар 1 сарда 140 квадратыг хөрөлцөөр нь 300 мянга. Яг ер нь им радиатор нь тэгээд нэг им шугам ингэж газар гүгээд идэв шүү дээ тэр чинь шалны алхалт. Аа тэр зүгээр л ер нь шалны алхалт гэдэг юм байна. Аа за. Энийг л яриад байгаа шүү дээ нөө. Халаалт гэж тийм. Шалны алхалт. Шалны алхалтны цаатлах болохоор ардиатор нь тийм ээ. Аа за. Ингэж хассан байдлаар хийж болно танах. Тийм байна. Харин тийм. Үндсэн цахилгаан зох маань болохоор энэ дээр харагдчихаг. Аа зөв зөв. Тийм. Аа тэгэхээр би болохоор бүр яг энэ нөөг энэ шалны энэ одоо суур гэхүү энэ хар юмыг бас хайгаадсан бохгүй. Шалны алхалтын дулаалгын хөөс гэж явдгийг. Аа зүг зүг. Оо тийм үү. Аа энэ бүр хөөстэй юм биш үү? Тийм доороо хөөстэй. Оо за за. Тэгээд энэ дээдлийн энэ хар нь болохоор дээш нь нөгөө чийг идэр нэвтрүүлэхгүй хамгаалт. Аа зүг зүг. Нэмэлтээр нь мэдээлэл өгье. За манай цахилгаан зох маань усан эргэлттэй байхгүй юу? Шингээр эргэж хална гэсэн. За тэгэхээр ус биш манай дээр бол ахуй тасаал эргэлтгий. Бид хор хөлдөв шингээ. Хэдүүл амьддаг. Маш за яг амбул бол дөрүүлээ. Ер нь бол 5 дотор хүний эргэлийн 50 литрийг гэж. Өө тийм үү. Өө за за төгөлстэй хангалттай юм байна тий. За за ямар гоё юм бэ. За ямар тач одоо миний хувьд л халаалтаа шийдчихлээ. За одоо цэврийн системийг бас шийдчихлээ тий. За одоо хамгийн гол зүйл бол бохирын систем. Манай хөрс болохоор бас жоохон төвөгтэй хөрс. Ер нь бол нэлээд намгархаг хөрсний устай газар байхгүй. Тийм, тэгээ бид нар ч гэсэн ер нь бол яг анх л одоо бас нөө байс шингийнхаа хийцлээ, суурийн хийцлээ бол бас яг хөрсөндөө тохируулж юм гадсан суураар бол шийдэж хийсэн байгаа. Тэгэхээр одоо яг энэ манай хөрсөнд таарсан бас тийм одоо боловсруулах систем бас байгаа бах, тийм ээ? Байгаа. За энэ сефтик систем нь болохоор энгийн үрстэй нөхцөл тохиромжтой. За танаа хөрсний устай нөхцөлт болохоор бага урын цэвэрлэх байгууламж тохиромжтой. Тэр нь болохоор маний сефтик систем маань 70% цэвэршүүлж байгаа шүү дээ. Тэр маань 98% цэвэршүүлдэг. Вау. Тэгээд жилийн дөрвөлөлт ашиглах боломжтой. Өвөл хөлтгөө өнөр харахгүй. Тийм байна. За Атморынхаа инженерүүдтэй уулзаад зөвлөгөөгөө авчлаа. За мөн ямар ямар одоо төхөөрөмж системүүд суулгахаа бол мэдээд авчлаа. Мөн гэрээгээ ч байгуулчлаа. Тэгээд утгахгүй барилга дээр бүгд ээ олцсон. Зөв технологи доктортой өгчл. Атмор. А барилга дээр нэг гоё үйл явдал болсон. А гэхдээ
бас ингэ бодглол жоохон одоо санаа зовмоор тийм зүйл басна. Тэр нь юу вэ гэхэлээ. Манай яг барьж байгаа байшин дээр ийм бүрхэн шуу үрэтсэн гом өндөг гаргасан байгаа. Тэгээ одоо ямар ч хэлсэн энэ үрийг болохоор бид нар өндгийн хаграад ангаханудаа гартал ямар ч хэлсэн одоо энэ ажил үйлсээ хийхгүй байлгаж хагаад тэгээ ангахаа гээд гараад ирэхлээр яг үүртэй ингээд гоё бүрэн зэрэглэлтэй шугамны үүр хийгээд тэгээд ойрхон нэр нь уртлахын батан дээр үүрэлсэн гэдэг үүсэж байгаа. А одоо болохоор хамгийн гол нь өндөг нь хаграагүй байхад тэгэхээр хамаагүй одоо юу гэдэг нь үүр мөрийн хөндчихлээр шугам маань өндгөө болоод нисчдэг тийм аюултай юм байлээ. А тэгээд ангахаа гараад ирчих юм бол ангахаа нь жижигээр дуграад тийм. Тэгэхээр эйжинч өндөгнүүдэд анхаарах нь удаа олоод очих тийм боломжтой юм байна лээ. Тэгэхээр ер нь бол яг юм барьж байгаа байшин бас юм шуу үүрэг цайгүй сайн байдаг гэдэг чинь. За үүрийн 5 цаг болж байна. Шалаад дуслаа. За хэвээр нэлээд ажил өгдөг юм биш үү? Урчсан. Шалаад дуссаа. За заслын ажил эхэлсэн. Заслын ажлын эхний өдөр нэг давхрынхаа таацсан ажил руу орсон. За мөн одоо айл хоорондын дууч юм тусгаарлах хан. За тэгээд ер нь гипсний дүрвэлтэй ханы дүрвэлтэй шүү дээ. Эхэлсэн. Мишель барилгын хөтөлбөр дээр ирсэн. За энд яах гэж ирсэн бэ гэхлээр за шал бэлтаагаа сонгохоор ирсэн. За мэдээж барилгын одоо өн өртөг хийцлэл за ямар зэрэглэлийн байшин бэ гэдгийг бол одоо ялангуяа шал бэлтээ бол нэг сонголт бол маш чухал байдаг. Тэр чухалаараа би за Германы Klassen гээд айгүй гоё одоо сайн брэнд байдаг юм байна. За тэр брэндийн шалыг бол сонгохоор бэлдсэн байгаа. Хамгийн гол нь одоо болохоор яг бүтээгдэхүүнтэйгээ танилцаад үнэхээр миний бас нөгөө тий судалж мэдсэн хүлээлтэд нийцэх бас бүтээгдэхүүн мөн байноу биш үү гэдэг хамтдаа бүгдээр харцгаая. За сайн байна. За. За би байшинга барьж байгаа аав байгаа. Тий ямар ч гэсэн мөрөөдлийнхөө байшинг барихаар зориод энэ ажил маань нэлээд сайхан урагштай явж байна. Тэгэд одоо бид нэр цацлынхаа ажилд орход бэлэн болсон. Тий. За манай Klassen брэнд нь холбооны бүгд нэрд Герман улсын. За ламинатын шал, шалны филентүс буюу гарниц, за модон хаалга зэрэг одоо бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг тийм Герман брэнд байгаа. За манай Best Klassen Trade компани нь одоо энэ Klassen брэндийн Монгол дахь албаны дистрибьютор дөрөвдөг жилдээ одоо үйл ажиллагаа явуулж байгаа юм. За зорж авч үйлдвэрийн аргад оруулаад тэрийг одоо цэвэрлээд тий. За тэгээд жижиг мунтаг болгож байгаа. Тэгж яагаад ерөнхийдөө гаргаж ирсэн тийм шахман шалыг л ламинат илүү нөгөө орон сууцнанд зориулагдсан, илүү нөгөө олон нийт зориулагдсан шал юм аа. Түүнээс маах одоо Монголдо миний бодлоор анхдаг шиж байна. 24 цагийн усны хамгаалттай шал гэдэг байна. За энэ цинкрим та асуусан. За энийг бол одоо нөгөө яг энгийн хэрэглэнд бол одоо энэ бол ингээд урт тал, энэ бол одоо өргөн бүгэн нарийн тал гэж яВДэг байгаа. Тий. Яг герт ингэж ус алдах ч юм уу шаланд ямар нэгэн асуудал үүсгэхээр шал маань дандаа ихэвчлэн биш. Ер нь байнга богино талаараа эвдэрдэг. Манай Klassen брэндийн AC5 үзүүртэй шал бол 25 жилийн баталгаатай. Чанарыг мэдэр цагаа химэн. Klassen. За, сайн байна уу? Сайн байна уу? За,
За бэлтаа сонирхож явж байна. Манай болохоор Испани улсын Ала Плана гэх брендийн бэлтааг оруулж ирдэг. Онцлог даваатал нь болохоор нөгөө порцелан төрлийн бэлтааг оруулж ирдэг. Порцелан гэхээр юу вэ гэсэн үг гэхээр хатуу төрлийн бэлтаа, шаврны олцгүй бэлтаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр нөгөө нэг хэрэглэгчдэд илүү эко, цэвэр бүтээгдэхүүнийг санал болгож ирэх гэсэн үг. Шаврны олцгүй гэхээр нөгөө нэг хортгийн ялгаруулалт байхгүй, 100% эко бэлтааг санал болгож оруулж ирж байгаа. Зөв. Тэгэхээр шаврны холцгүй гэхэлэр ер нь бол яг манай энэ бэлтаг юухаар хийж байгаа гэсэн үг. Одоо нэг орчны айлх нь болохоор Испани улсын нэг уламжлалт технологиор Испани бэлтаа үйлдвэрлэрээ тэргүүлдэг. Өөрсдийн орчны айлх гэдэг. Тэрнээс нь зухас дуртах нь болохоор нэг захирийн ус, хээрийн жинс гэж жоохон чулуулаг төрөлтэй болгож ирсэн үг. За ингээд ламинатын шал бэлтаагаа сонгочлоо. Та бүхэн надтай хамт аваараа тун удахгүй бүгдээрээ балгын талбай дээр уулзцгаая. Төгс шийдлэр дугтай амьдралыг бүтээн. Express Solution. Салга байгаа. Тэгэд ер нь бол нөө гадны зориултаа гэхлээрээ цан зохгүй, маш сайн дулаалахтай, тэгэд цоочны хувьд бас их өндөр хамгаалалттай ийм хаалга сонгож ирсэн байгаа. За манайхан, манай гамбах бидний дайлж байна. Гарын сайхан хохоор дайлж байгаа. Тэгээ одоо бид хэд ямар ч өнөө маргааштай ажиллаа, тэгээд наадмар л бас хөөдөө амрын, тэгээ наадны дараа ажил хэлнэ. За гамбах та байна да. Яа Үзэгдлэг хөрөнгийн төвлөрсөн зарын сайт хөрөнгө зүг юм байна.
Британий ажлууд маань бол бас хийгдээд үндсэндээ дуусч байгаа. За мэдээж Alapana брендинг, Испани Alapana брендинг ийм гоё матан чулуун ийм саарал бэлтаг бол сонгосон байгаа. 2 тохрын 0 доо. А 1 тохрын 0 доо болохоор матан беж өнгийг сонгосон. За үүдний өрөөндөө болохоор матан цагаан өнгийг сонгосон байгаа. За тэгээ Британий ажил бол бас нэлээд чухал ажлуудын нэг байдгийн байна. За ер нь бол манай Билтан ааж байгаа хүн одоо ахмаач гэсэн сто сайн авдаг мундаг ах байгаа. Тэгээд ямар ч байсан Билтаны ажил манаас дуусч байгаа. За энд болохоор цахилгааны шит манд байрлаж байгаа. За тэгээд айл болгоно тустай тоолуртаа. За тэгээд манай яг энэ үндсэн одоо нэг нь паскатл гэж ярьдаг та. Энэ болохоор маш одоо олон үйлдэлтэй. Энэ одоо паскатл манд болохоор яг үндсэн гаднаас одоо тав гал орж ирээд тэгээд энэ бусад юунууд руугаа паскатл руу дөрөнгөө тогоо дамжуулна. Тэгээд хамгийн гол нь нэг чиг ус мэдэрдэг. За ер нь бол цахилгааны одоо хамгийн асуудалтай зүйл бол чиг ус байдаг тий. За тэгээд энэ тэндээ утаснууд маань одоо ачаалал дийлэхгүй халдаг. За тэгвэл тэр зүйлсийг шууд мэдрэнгүүт автоматар юм уу? Тийм паскатл байна. Viral Agency Content Agency. Ажил үргэлжлүүлсээр байна. Энэ ойл. Ваа, ямар гоё юм. Шинэ айл болж байгаа юм шиг юм болж байна тий. Аа, үгүй шүү дээ, шаргал өгөхтэй. За.